Бусдын ам цаашилж хөхрийн ам наашилж байгаа одоо цаг ирж байна. Гадаа үнэхээр сайхан урийн дулаан болж байна. Гэхдээ яг энэ цаг үеэрл бид нар бас хувцас зөв тохируулах хэрэгтэй юм а. Даарснаас үүдэлтэйгээр за ялангуяа ихэнхдээ эмэгтэйчүүдэд онхолж тохиолдоод байдаг. За эмэгтэйчүүдийн давсагны өрөвсөлт өвчин буюу за цистит гэдэг өвчин талаар өнөөдөр TSAHIUR төмөр компани эмч төлөөлөгч та бүхэнд мэдээлэл өгч байна. Гэхдээ би өнөөдөр голцоо эмэгтэй гэж хэллээ. Гэхдээ бас эрчүүдэд ч гэснээр даарснаас үүдэлтэйгээр бас энэ хүү цистит гэдэг өвчин одоо бас илрээд байдаг. Тэгэхээр энэ талын мэдээллийг өнөөдөр та бүхэнд өгч байна. Магадгүй та одоо бас цистит дээр өвдсөн байгаа бол за бидний өгөх зөвлөгөөг анхааран үзснээр за өөрийгөө бас энэ мэрэгжлийн эмчтэр очин бас эмчлэх боломж бас нээлттэй байна гэдгийг хэлмээр байна. За ингээд анхаарлаа хандуулъя. За TSAHIUR төмөр компани эмч төлөөлөгч номин дээр хүрэлцэн ирсэн байна. За энэ өдрийн мэнд хүргэе. Танд ч гэсэн өнөөдрийн мэндийг хүргэе. За гадаа хаврын сайхан уураа ороод гадаа үнэхээр сайхан налааж байна тий. Тэгээ яг энэ сайхан налааж явах үетэй холбогдуулаад ингээд нэг эмэгтэйчүүд гэхгүй эрчүүдийн дунд ч гэсэндээ бас тохиолдол байдаг тийм ээ. Ойр ойрхон шээс хүрээд байдаг цистит гэдэг өвчлийн талаар өнөөдөр ярих гэж байгаа тий. Тэгэд ер нь бол ингээд хүмүүстэй ингээд бас бүсгүүчүүд ингээд бас хоорондоо сууж хахад зарим нэг одоо эмэгтэйчүүд бас нэг тулгараад байдаг л да. Яна одоо ингээд ойр ойрхон ингээд шээс хүрээд ингээд дүүлж ингэж шэхэр өвдөөд идэг тий. Тэгээ одоо энэ одоо хаана хинт хандах одоо бас санаа зовмоор юм аа ингээд бас нэг тий цистит тусцсан юм шиг би байна. Тэгээ би эндээ ам дамжаад бас зөвлөгөө өгөх гэдэг л да. Бүсгүүчүүд бид нар тий. Тэгэхээр та энэ нэг манай телевиз үзэгчдэд ярьж өгөө тий. Цистит гэдэг өвчний ойлголтыг бас ярьж өгөөч. За өнөөдөр би цистит гэж нэрлэгдээд байгаа. За бидний эмчнэрийн яриагаар бол давсагны өрөвсөл гэж нэрлэгдэх өвчний талаар мэдээлэл хүргэхээр бэлтгэж ирсэн байгаа. За хүмүүсийн дунд бол яг шинж тэмдгийн үед ойр ойрхон шээс хүрээд байна. Шээх үед зовоортой байна. За тэгээд шээсний дараа өвдөлттэй байгаад байна. За давсаг орчин өвдөд нэг шинж тэмдгүүдийг маш их хилдэгэ. За гэхдээ энийг бол зарим тохиолдолд эмчт хандаад эмчилгээ хийлгэх нэг хэсэг хүмүүс байхад зарим нь тэр шинж тэмдгээ дарчаад тоохгүй яваад байх тохиолдол байдаг. Тэр тусмаа одоо яг хаврын урин дулаан цаг ирж байгаатай холбоотой өглөөний сэрүүн өдрийн халуунд бол бид хувцас маш сайн тохируулж явах хэрэгтэй. Магадгүй өглөөний сэрүүнд та нэмгэн хувцлаад явж байгаатай холбоотой энэ өвчлөл маань эргээд дахидаг ерөнхийдөө шалтгаан хүчин зүйл нь болоо явждаг. Тийм учраас хаврын улиралд цистит гэх оншоор эмчлэгдэх өвчтний тоо бол илүүтэй эмч нарт бол хандаж ирдэг л дээ. За тэгэхээр цистит өвчнийг гол нь ягаад хаврын улиралд дахиад байна вэ гэхээр ерөөсөө хүүтэнтэй холбоотой дээр нь одоо тухайн улирлын маань солигдож байгаа энэ цаг үед хувцас тохируулаагүйтэй холбоотой тохиолдох магадлал нь бол илүүтэй байдаг байна. Тэгэхээр бидний түгээмэл тохиолдож идэг энэ өвчлөлийн маань гол үүсгэгч нь бол Escherichia coli гэж бактери нэм байдаг. Тухайн бактери нэм хүний биед өөрөө байршиж идэг. Байр ихтэн нь бол одоо өтгөн буюу ануусанд барилж идэг, хоол боловсруулах зам байж идэг бактери нэм байдаг. За энэхүү бактери нэм маань одоо магадгүй дотор хувцаар бохирдуулсан аль эсвэл буруу арчсантай холбоотой өтрээ болон шээсний сүвд орох боломжтой болдог байгаа. Ийм учраас эмэгтэйчүүдэд өтгөн одоо дотор хувцаар дамжин бактерийн халдвар өсөх замын халдвар үүсэх илүүтэй тохиолдол нь бол байдаг байгаа. За нэгэнт одоо тухайн үүсгэгч маань одоо байршлаа солиод давсганд болон аль эсвэл өдрийн дороод байршлаа гэхэд тэр биеэ эсэргүүцэл сайн, хүний дархлаа сайн байгаа тохиолдолд тухайн өвчлөлийн үүсгэх шинж тэмдгүүд огт үүсдэггүй. Харин хизээ байдаг вэ гэхээр нөгөө даарч хөрөх, тухайн хүний биеэ эсэргүүцэл сулрах, ядрах зэргээс хамаарат тухайн нөгөө бактери нэм маань үржиж идэвхтэй болж эхэлдэг. Таатай орчинд бүрдэж эхэлдэг. Энэ бактери нэнг одоо бас халдвар авахаас сэргийлэхээс гадна бас эмчилгээний эмийн бэлтгэлүүдийг сонгох хэрэгтэй байна. За тэгэхээр эмчилгээндээ бол та бүхэн хэрвээ яг циститийн шинж тэмдэг илэрсэн байгаа бол эмчид хандах нь зүйтэй. Энэ маань өөрөө хуурц хэлбэр, архаг хэлбэртэйгээр илэрдэг учраас ялангуяа хуурц үеийн өвдөлт маш ихтэй. Зарим тохиолдолд шээсний дараа бага хэмжээний цус гарах, цустай шийх тохиолдол хүртэл байна. Тэгэхээр тэр маш их өвдөлтийг бол тухайн хүн тэсгэд бас бэрхшээлтэй байна. Тэгэхээр эмчид хандах нь бол зүйтэй. Эмчид хандууд үзүүлнэ. Хоёрдугаарт бол шээсний шинжилгээ өгнө. Тэгэхээр нөгөө тухайн шээсэнд маань юм байна уу, бактери байна уу те тэрийг онцлуулах нь зүйтэй. За тухайн онцлуур хийгдсэний үндсэн дээрээс эмчээр тохирох эмчилгээг бол бичүүлэх нь зүйтэй байдаг. За тэгээд эмчилгээний хувьд болохоор ихэнхдээ нингийн эсрэг, түрүүний хэлсэн нөгөө гол үүсгэгч нингийн эсрэг эмчилгээний эмийн бэлтгэлийг авна. Өрөвсөл явагдаж байгаа учраас өрөвслийн эсрэг эмийг авдаг. Шээс хөх эмийн бэлтгэлийг хэрэгэлдэг. За тэгэхээр эдгээр эмчилгээнүүдийг нэг доор агуулсан
ургамлын найрлагатай удаан хугацааны эмчилгээнд авах боломжтой. Би өнөөдөр TSISTON, RINALCA гэдээ хоёр юмыг танилцуулгаар бас авчирсан байгаа. TSISTON-ы ч одоо бүгд л нөгөө бөөрө бүндитл бөөцөл гэдгээр нь илүү их сайн мэдэн шүү дээ. Бөөрийн бэлтгэл гэдгээр нь. Тэгээ бөөршөөс дамжуулах замын өвчлөлийн эмчилгээнд даалж тохиолдолд нь авч хэрэглэх боломжтой. Урьдчилан сэргийлэх болон эмчилгээний ач холбогдол өндөртэй. Хамгийн гол давуу тал нь бүр маш удаан хугацааны судалгаа шинжилгээ хийгдсэн. За Монгол улсад бол TSISTON гэдэг эмийн бэлтгэлийг бид нэр 2000 оноос хойш яг Монгол улсын эмийн бүртгэл бүртгэгдээд өнөөдрийг хүртэл одоо хэрэглэгчийн гар дээр эмчээр болон мөн бас жоргоо болгох учраас хэрэглэгч маань өөрсдөө аваад бас хэрэглэх тохиолдол байдаг. За түрүүн хэлсэн циститийг үүсгэх шалтгаан хүчин зүйлийн нэг нь бол өөрөө яг дулаан хувцлах, хаврын нурын дулаан цагт хувцалтаа тохируулаагүйтэй өвчлөл дахих боломжтой байдаг. Тэгэхээр магадгүй циститийн шинж тэмдэг танд аль нэг байдлаар илэрж исэн өвлөж илэрсэн байж бол намарч циститээр өвчлөж исэн байж магадгүй. Энэ өвчлөл нэгэнт үүссэн байгаа тохиолдолд дахих боломж бол бий. Тэгэхээр дахилтаас нь сэргийлэх үүднээс өнөөдрөөс та өөрөө хамгаалах, за циститд өртөхгүй байх, за шинж тэмдэг хэрвээ үүсээд эхэлсэн бол ургамлын найрлагатай хор аюулгүй энэхүү TSISTON, RINALCA гэдэг эмийн бэлтгэлийг авах боломжтой. За энэхүү TSISTON гэдэг эмийн бэлтгэл маань цистит буюу давсагны өрөвсөлд ямар үйлчлэгийг үзүүлдэг вэ гэхээр найрлаганд агуулгадж байгаа гол ургамлууд нь өрөвслийн эсрэг үйлчлэгээтэй. За хоёрдугаар талаад ирэхээр нингийн эсрэг үйлчлэгээтэй байдаг. За нинг бол шууд устгахаас илүүтэй нөгөө салстад очиж бэхлэгдээд салстаа цочроогоод шинж тэмдэг үүсгэж байгаа тэр байдал нинг салстад бэхлэгдээс 30%-аар бууруулж өгдөг. Хоёр дахь үйлдэл нь за гурав дахь үйлдэл нь болоод ирэхээр шээсийг маш сайн хөөж өгдөг. Тэгэхээр давсганд нэгэнт одоо шээс маань одоо бактери нэм байгаа тохиолдолд шээсний ариун чанар алдагддаг. Тэр нэмээд одоо бактерийн үржих таатай орчин бүрдсэн байдаг. Тэгэхээр тэрийг авах гэхээр шээс хөөж дахин шин шээс үүсэх боломжийг бүрдүүлж өгснөөрөө бактерийн үржих таатай орчныг арилгаад өгчөж байгаа. Шээсний орчин бас сайн засч өгдөг. Ийм гол үйлдэлүүд байдгаас гадна нэмэлтээр бол найрлаганд агуулгадж байгаа олон идэвхтэй ургамлууд нь дахлаа дэмжих өрөвслийн эсрэг үйлдэлтэй байдаг байгаа. Ингэснээрээ бол эмчилгээний үр дүн бол маш сайтай. За тэгээд танд хэрвээ бөөршөөс дамжуулах зам тэр дундаа циститийн шинж тэмдэг илэрсэн бол та энэхүү TSISTON эмийг бол эмчилгээнд авч хэрэглэх боломжтой. За тэгээд бактерийн байгаа учраас шээсний орчин өөрчлөгдөнө гэж би түрүү хэлсэн тийм. Тэгэхээр тэр яг шээсний орчин өөрчлөгдсөн, давсагны салст цочирсан, нэн салстад бэхлэгдсэн байгаа үедээ яг тэр хорсох, шээхэд үүсэж байгаа зовиорууд маш их үүсч эхэлдэг. Тэгэхээр тэр шинж тэмдэг нь бол RINALCA гэдэг энэхүү сиропын юм маань эмчилгээний үр дүн сайтай байдаг. Ялангуяа шээхэд хорсож өвдөх зовир илэрсэн бол та 7-оос 21 хоногийн хугацаанд энэхүү RINALCA гэдэг юмыг хэрэглэх боломжтой. За RINALCA-д агуулгадж байгаа гол ургамлууд нь болоод ирэхээр шээсний орчинг маш сайн засч өгдөг. За мөн бас нинг салстад бэхлэгдэх чадварыг бууруулж өгдөг. За дээр нь бол бусад шинж тэмдгүүд болох шээхэд хорсож өвдөх, халуун өргөх шинж тэмдэг бол маш сайн дарж өгдөгөөрөө давуу талтай байгаа. Тэгээ сироп хэлбэртэй хийж өгсөн нь давуу тал байгаа юм эмчилгээний хувьд энэхүү бэлтгэлээ та өнөөдөр одоо уух гэж байгаа шингэн дотроо буюу цэвэр усан дотроо насанд хүрсэн хүн байх юм бол хоолны албаар нэг удаадаа хийгээд устаагаа нариулаад уух боломжтой байдаг. За тэгээд давсагны өрөвслийн эмчилгээний бас нэгэн одоо хувь хүнээс авдаг арга хэмжээний нэг бол шингийн маш сайн уух, цэвэр усыг маш сайн хэрэглэх байдаг. Нэгэнт одоо шээс маань өөрөө цуснаас үсч идэг. Цусыг фильтрлээд бүр бол шүүж шээсийг бол гаргаж бий болгодог байгаа. Тэгэхээр бие махбодод эргэлдэж байгаа ус цусны хэмжээг нэмэгдүүлж өгснөөрөө шин шээс үүсэх боломжийг сайжруулж өгдөг. Ер нь бол яг энэ цистит туссан хүмүүсийг ажиллах уух юмнасаа татгалзаад байдаг л да тийм. Тэгэхгүй шээх тоолонд өвддөг учраас баглын муу яр шиг гэж яриад байдаг. Тэгвэл маш буруу ахын тийм. Маш буруу. Ялангуяа яг энэ циститийн шинж тэмдэг илэрсэн байгаа үед бол ус уухаас та ерөөсөө татгалзаж болохгүй. Хамгийн багадаа хоногт 2 литраас багагүй усыг насанд хүрсэн хүмүүс бол ууж яхан зүйтэй юм а. Гэхдээ усыг бас зөв уух хэрэгтэй. 2 литр шингэн уу гэсэн гэл өглөө эрт босвол 2 литр шингэнэ нэг дор уух уу? Хоногт уух шингэнэ одоо 2 литр өглөө оройд 1 литрээр нь хувааж уух уу гэхээр тэр бол бас буруу юм. Та хоногт уух шингэнэ хоногийнхоо цагтаа хуваагаад 200-аас 150-аас 200 г усаа багаар шимж ууж явах хэрэгтэй. За тэгээ усыг бол ерөнхийдөө шингэн байдаг учраас бид нэр ундаа усад цайгаар орлуулад байдаг. Энэ бол бас буруу юм. Тэгэхээр яг цэвэр ус хэлбэрээр нь бөөршөөс дамжуулах замын өвчлөлийн шинж тэмдэг илэрсэн бол цэвэр ус хэлбэрээр нь уух нь бол маш зөв байдаг байна.
эмчилгээний үр дүнг бол танд хамгийн бага 20%-аар нэмэгдүүлэх боломжийг уснаас ус авах боломжтой байт юм аа. Энэ зарим нэгэн одоо эмэгтэйчүүд бас ярьдаг л да. Цистит ингээд туссан чи ерөөсө зогсож чадахгүй ингээд шээс задгарах гэдэг хамаа гэд тэ. Тэгэл савл ерөөсө энэ ер нь идэгдэг үуч юм уу? Яагаад минийх идэхгүй бусад хүнийх идэгчээд ах юм гэсэн бас зовиртой байдаг. Тэгэхээр тийм зовиртой хүмүүст одоо энэ бас сайнаар нөлөөлөх үү? Давсганы булчингийн үйл ажиллагаатай холбоотой ер нь бол циститийн шинж тэмдэг өөрөө булчингийн агчил явагдаж байгаа учраас маш бага багаар ойрхон тэгээд өвдөлттэй шийх завар байдаг. Тэгээд шээсний дараа давсганд шээс үлдсэн юм шиг завар шинж тэмдэг илэрдэг байгаа. Харин зарим эмэгтэйчүүдэд нас ахмаг эмэгтэйчүүдэд төлөвлөгөө анзаарэгддэг. Энэ юу гэхээр нөгөө давсганы булчингийн үйл ажиллагааны алдагдaltaй холбоотой шээс өөрийн мэдлэгөө алдаад байна гэдэг зөв. Гэхдээ өвдөлт байхгүй явж байгаад гинт тогтсон цочор юм одоо юмнаас цочих байж болно, айх байж болно. Магадгүй та автобус дотор явж байхад тогтсон тоормслох зэрэгээс болоод шээс алдах зөврүүд илэрч болно. Хэрвээ тийм байх юм бол та эмчээд хандна. Давсганы үйл ажиллагааны алдагдaltaй, булчингийн үйл ажиллагааны алдагдaltaй ах юм бол тэрийг арай өөр эмчилгээгээр авах нь зүйтэй байдаг. Гэхдээ тийм шээс задгарах зовиртой хүмүүст ялангуяа нингийн халдвар дахих хандлага бол маш их байдаг. Яагаад гэвэл нөгөө ойрхон бага багаар шээс алдах шинж тэмдэг илэрж байгаа учраас дотор утас бохирдно, тухайн хэсэг бохирлогдно, эргээд нөгөө өсөх замын халдвар үүсэх магадлал нь бол нэмэгдэж ирнэ гэсэн. Тэгэхээр тийм шээс задгарах зовиртой хүмүүс бол цэстон аймыг эмчилгээнд авахаас гадна эмчээд хандаа тохирох эмчилгээг бас аваад явах зүйтэй юм аа. Тэгэхдээ нөгөө залуу эмэгтэйчүүдэд болоод ирэхээр олон дахин тахдаг байдлыг л шинж тэмдгийг бас андуурах тохиолдол байдаг. Тэгэхээр ер нь бол та давсганы өрөвслөөр өвдсөн цистит гэдэг онштой байгаа болвол ялангуяа улирлын шин чанартай энэ хувцас солих үе байна, дулаан нэмгэн хувцснууд шилжих үе байна. За дээр нь нэмээд тухайн хүн магадгүй жирэмслэлт явагдаж байгаа эмэгтэйчүүд байж болж байна те. Тэгэхээр эдгээртэр бол дахих хандлага их байдаг учраас циститийн шинж тэмдгээс сэргийлэх нь маш чухал юм аа. Урьдчилан сэргийлэх нь чухал байна. За үүсгэж байгаа шилтгаан хүчин зүйлийг олох нь чухал байна. За дээр нэмээд эмчид хандах нь бол зүйтэй юм аа. Бид нар өнөөдөр хурц циститийн шинж тэмдэг эхний удаад илэрсэн л бол бүрэн гүйцэд эмчилгээ авахыг л эмчийнхаа заавар зөвлөгөөний даваа авах нь бол маш чухал. Энэ өвчл өөрөө арах иршиж тахилттай байдаг учраас цаашид олон дахин дахих магадлал нь бол нэмэгдээд явдаг. Тэгэхээр энэ циститэнд хэрэгжилж байгаа эмэгтэйчүүд чинь бүгд ургамлын гаралтай тийм ээ? Ургамлын найрлагатай. TSISTON маань Хямладра компани бүтээгдэхүүн. За энэ хүү бүтээгдэхүүнийг Монгол улсад албан ёсоор TSAHIUR TUMUR компани оруулж ирдэг. Бид энэ хүү бүтээгдэхүүнээ оруулж ирэхээс өмнө бол Монгол улсын эмийн бүртгэгдээд бүртгэгчдийнхээ үндсэн дээрээс жоргоо олгохоор бүртгэгдээд бүх эмийн сангуудаар худалдаалагдсан хэрэглэгчийн гарт хүрдэг. За энэ хүү бүтээгдэхүүнийг эмч бичиж өгч эмчийн заавраар хэрэглэх боломжтой. Мөн бас заавартай танилцаад бүхэн заавар дээрх тунгаар нь эмчилгээнд авч хэрэглэх боломжтой байт юм аа. За тэгээ энэ бүтээгдэхүүний үйлдвэрлэгч нь бол Хямладра компани 1930 оноос хойш ургамлын эмийн бүтээгдэхүүн үйлдвэрлэлээр бол эмгэгтэй номер 1 Азиад тэргүүлэх үйлдвэрүүдийн нэг байдаг. За энэ хөө Хямладра компани судалгаа шинжилгээний маш том лабораторитой байдаг. Олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн үйлдвэрлэлийн шаардлагуудыг бол авсан байдаг. Тэрнийхээ үндсэн дээрээс одоо хэрэглэгч бидний гар дээр бол хурж ирдэг байгаа. Ер нь бол одоо бүх эмийн сангуудаар одоо худалдаалагдаж байгаа тийм ээ? Тийм бүх эмийн сангуудаар худалдаалагдаж байгаа. За энэ бүтээгдэхүүнийг хэрэглэх тунг та бүхэндээ хэлж өгье. За TSISTON-ыг бол 60 ширхгээр савлагдсан бүтээгдэхүүн байгаа. За хэрвээ бөөршөөс дамжуулах замын өвчлөл циститийн шинж тэмдэг илэрсэн байгаа тохиолдолд та бүхэн заавар дээрх тунтай танилцсан насанд хүрсэн хүн 1-2 шахмалаар өдөрт 2-3 удаа ууж хэрэглэнэ. За хүүхэд 2-1-1 шахмалаар өдөрт 2-3 удаа ууж хэрэглэх байгаа. За реналкаг бол уух заавар нас мөн усанд найруулах болон шууд хэрэглэх гэсэн заавартай байгаа. Энэхүү бүтээгдэхүүнийг циститийн шинж тэмдэг илэрсэн үедээ 7-21 хоног дангаар нь болон аль эсвэл TSISTON за мөн бас эмчийн зөвлөсөн бусад эмтэйгээ хамт хэрэглэх боломжтой. Насанд хүрсэн хүн хоолны албагаар 15 мл өдөрт 3 удаа ууж хэрэглэнэ. За хүүхэд бол 1 цайны албаар өдөрт 3 удаа ууж хэрэглэх боломжтой байгаамаа. За реналкагийн хувьд сироп хэлбэртэй учраас бага насны хүүхдэд хэрэглэхэд тохиромжтой. Ялангуяа нингийн халдвар байхаас илүүтэй доороосоо даарч өрсөнтэй холбоотой циститийн шинж тэмдэг гэж хэлэгдэхээр ойрхон шээсэн хүрэх зовоортой хүүхдүүд бол маш их байдаг байгаа. Тэгэхээр яг тэр шинж тэмдгийнхаа үед та бүхэн реналкаг бас дангаар нь аваад хэрэглэх боломжтой байгаамаа. Тэгэхээр ир эмгүүл одоо тодорхой хэмжээгээр бас
тийм ээ цистит гэдэг өвчнийг бас хувцас зөв тохируулаагүй үүдэлтэй түрүүний ширiko кола гэдэг те тэрний аюултай мянгаас үүдэлтэйгээр одоо бас ингэ өвдөх магадлал өндөр байдаг байна. Тэгэхээр энэ талын мэдээллийг өнөөдөр авлаа. Тэгэхээр та бүхэн бас хаврын үйлрэлт хувцас зөв тохируулаарай гэдэг эмч маань хэллээ. Тэгээд өнөөдөр хүрэлцэн ирсэнд баярлалаа. Танд ч гэсэн баярлалаа. Thank you.